Урьдч мэндэлснээрэн чи бэлдууж болохгүй. Уучлал хүснээрэн чи дорой болохгүй. Уур омгороо чи хүчтэй болохгүй. Ухаарч ойлгоогүй цагт амжилт олохгүй. Бусдын сэтгэлийг үнэлж сур. Буруу зөрүүг нь хуужилж сур. Хайр итгэлийг нь дааж сур. Халуун сэтгэлээсээ талархаж сур. Алдаж онлоо гэд гутрах хэрэггүй. Ахиж алдахгүй төлөө хичээ. Хариуцлага алдсан гэмээ өмөрч. Хайртай хүмүүсээ бүү хэмэл. Энгийн нэгэн харилцаанаас үүдэлтэй энгүй олон боломж гардгийг сан. Эрвийх дэрвийхээрээ зүтгэсний хүчинд энэ амьдралд амжилт олдгийг ухаар. Хэний буруугаас болсон нь хамаагүй. Хизээд өнгөрснөөс хойш бүү дурс. Хэрэггүй үгийн зэвээр хатгах нэгэн таарна. Хилээд өнгөрөхөөс хойш бүү тоо. Тус сансан хүн бүхэнд таларх. Тэдний өмнөөс амьдраагүйг ойлго. Өөртөө байгаа дан сэтгэл ханаж, өөрөө өөрөөсөө ололтыг хайж амьдр.